4 сарын 19, 20, 21, 22 гэдэг 4 өдөр Швейцар явж байгаа. Тэгээд өмнө нь 19 онд би Швейцар явах гад билет аваад төлөвлөөд ингээд бүх юм авчаад бүх одоо ингээд явна гэсэн газруудаа бэлдээд мөнгө төрөө бэлтжээд явах гэсэн ганцаар явах гэсэн чинь яг явахаа өглөө паспорт нөгөө виз олоогүй. Тэгээд бүр гайхаад ямар сони юм бэ гэдэг тэр өдрийн өглөө нь бүр ингээд нислэгийнхөө цаг хүртэл нь хайгаад тэгээд олоогүй. Одоо их тэр халаа би нэг жоох юм айцтайгаа тэгээд найзтайгаа хамт явах гэж байгаа. Тэгээд өмнөх одоо ингээд явна. Одоо Норвеги оёг гээд нодлон 100 явах гэсэн чинь фейлдсэн. Сайн Монголд бол зөндөө фейлдчихэд ирсэн. Тэгээд яг нэг ийш тийш явах гэхээр фейлдэд байгаа. Би жоох ингээд айцтай ч юм уу байгаа хэрнээ ямар учир шалтгаанаар би Швейцар явах гээд байгаа вэ гэдгийг угаасаа ойлгоцсон. Тэгээд өмнө нь бол зүгээр ингээ хийцгүүрч явах гэсэн бол одоо би яг нэг зорилтод нэг тэр газар л очих хэрэгтэй байсан юм байна гэдгийг мэдэрчихсэн байгаа. Тэгээд өөр нь бол ингээд явчаад ирэх юм байна гэд ингээ нэг тэмдэглэл үлдээх гэсэн юм аа. Тэгээд бүх юм ингээд бодсон санснаар сайхан болоосой. За тэгээд бодсон санснаар мань сайхан болоод онгоцондоо суугаад найзтайгаа хоёлоо явж гэн. Тэгээд гадаа цонхоор өнөөдөр юм байсан. Битээр миний нэг таньдаг найз ихч байдаг Швейцарт байдаг. Тэгээд тэр ихчих Басл гээд хотод байт юм бэлээ. Тэгээд ирээрээ гэж урьсан учраас битээр шууд энэ Цюрихээс Басл руу ингээд хортны трен цугаад явж байгаа. Манай найз Швейцарт очиж энэ Басл руу энэ хортны галтрыг цуухыг хүсээд тэгээд надтай хамт явсан. За тэгээд иргэсэн газраа ирчээд битээр сайн сайхныг хараад цонхоор явсан. За манай ихч маань битээрийг аваад гэрийн зүг хүлгийн жолоо залаад явж байна. Жохон бороо ороод хөтөвтөрдөө байсан 4 сарын 18 4 сарын сүүлээр аяух бороо орд юм бэлээ. За тэгээ гэрийнх нь ойрхон дэлгүүр ороод гэрт нь ганц нэг жоох юм авъя гэж бодсон. Тэгээд Швейцарын сүнэрүүд нэг иймэрхүү гоё улаан гоё өнгөлөг юм бэлээ. Энийхээ доор за гэрт нь ирсэн. Тэгээд үндснийхээ хоолыг нөхөр нь хийгээд бид хоёрыг хүлээж авсан. нөгөө амтлагчдаа дээр нь цаад уурсан. Pumpkin chili pulver. Чили яах вэ? Паприка. Одоо энэ ч болохоор кейсегийн өөрцөө гэдэг нь болохоор яг энэ дээр ингэж нөгөө хийдэг юу нөхгүй. Одоо амтлагч нөхгүй. Тэгээд чили өөрснөө дуртайгаа хийгээд Витамин ууж байгаа юм тийм. энэ хийж бол мэр салцтай ч юм уу. Чили дөө. Тэгээд ингэнгүүтээ дуртай юм хийгээд энэ доор ингэж тэгэнгүүт бис юу яах вэ? Одоо хоёрын тамак хийж болно, энэ бэкэнэс хийж болно. За Тэр юунасаа хийж болно? Наач юм сайн гоо. энэ доод талтай гэрэл юм байгаа юм. Hast du gesagt, was es ist? Nein, nichts. Frittierte Kapern und das Salbei, ja? Salbay гэдэг нөгөө нэг энэ гадаа ургаж байгаа ургамал тэр цаатын бодонд ургаж байгаа salbay гэдэг. Энэ болохоор was ist Frittierte Kapern. Caprese. яа тийм. Мэдхгүй ш тэр юм би. Хой. Хүлээл хэлчихнэ гэдэг шиг. Манай найз чи хоол моол тогоош могооч хийжсэн. Тийм, айгу олон юм хийжсэн. Би бас юусээ ногоо могоо. Бэгэрийн ажиллаж ирсэн. Олон төрлийн ажил хийсэн байхгүй юу? Сайхан. За баярлалаа. Өгөрцөө аваа. За. Энэ өгөрцөтэй амар гоо цогцох юм шиг байна тий. Тий өгөрцөөтэй.
За тэгээд хоолны дараа бас десерт бэлэн болцсон өөрийн гараараа хийсэн байсан нөхөр нь маш амттай байсан. Маш их баярлсан шүү гэж одоо үзэх юм бол хэлье. Тэгээд маш гоё оройн цог бэлдсэн байсан. За тэгээд үнний дараа ихч маань битэрийг буудлын руу маань хөргөж өгөхөд гараа явж байгаа юм байна. Орой бүр маш гоё болсон байсан. Гэрээс нь гараад явж хахад